онгоцны мэдээлэлээр 5 компани одоо бензин оруулж ирд юм байна. Яг энэ чиглэлийн. Онгоцны бензин оруулж ирд юм байна. Эдэнтэйгээ зөвлөдөж ярьсан уу? Ясын гартал тэс үнийн буулах боломж та нарт байхгүй юм уу? Тэдний барьцаанд орсон юм уу? Тэгэхээр тэр хүмүүстэй ярьж чадахгүйгээр гадны төртөө ярих нь та нарт амар байгаа юм уу? А тэд нартай хэрвээ ярьсан бол тэдэнд ямар ч ашиггүй байхад Оросын төр та нарт давуу эрх өгж өгнө гэдэг бол энэ яг цогтгэрлэгний асуугаад байгаа. Өөр асуудал болж хувирж байгаа юм биш үү? Энэ хоёрдугаар асуултанд тоо баримттайгаар хариулж өгөөч. Үндсэндээ Казахстан, Кыргызстан, Узбек яг энэ асуудлаар боомлуулж өгөх гэж байгаа. Тажик, Болгар хоёр бол энэ асуудал дээр арай гэж мултарж гарсан. Гадны төрд энэ бензиний эрхээ өгчөөд таа зулгааж яаж гарсан тохиолдол байгаа. Энийг судалсан уу? Дөрөвдүгээр үндэсний бизнес эрхлэгчдийн эрх ашгийг зөрчиж байгаа. А үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр энэ асуудал хилцсэн үү? Ягаад гэвэл энэ 7-2-ын заалт орж ирэхдээ үндэсний аюулгүй байдлын зөвлөлөөр орж ирсэн байлээ. Одоо тэдний дүгнэлтийг авсан уу? Тэр дайныг санхүүжүүлэгч банкуулагч би урд нь зөндөө яаж учраас тэрийгээ давтаад явах уу? За ингээд эцэст нь Арслан хонь хоёр хилцээрт орвол хонь удахгүй мах болдгоо гэдэг үг байт юм да. Та нар загсны мах завсартай гэдэг шиг дунд нь хідэн үндэсний бизнес нефть импортлогч нар байвал Монголын засгийн газарт Монгол төрд ярихад гом амрал байх болов уу гэж би бодоод байгаа юм. Тэгээ миний саяны дөрөв асуултанд тоо баримттайгаар үндсэлтэйгээр хугацаатайгаар болно. За замлын Ганбаатар сайд. За ууж гарч гараа энэ зочид танилцуулаа тий. Америкийн нэгэн улсын Джордж Тауны их сургуульд суралцдаг оюутнуудын төлөөлөл улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. А та бүхэн улсын хурлын гишүүд нэрнээс сургуулийн өндөр амжилт хүсье. Ёо за. За нэг энэ асуулт хариултын энэ хариултын дараа асуулт хариултын дуусаж санал хураалт явуулах учир гадаа байгаа гишүүд болон үдж байгаа гишүүд орж ирнэ үү? Энэ санал хариулт энэ асуултын дараа санал хураалт явуулна. Зачмын зүйдээ нэг санал томьёолоо санал хураалт явуулна. Яасан ч анх гэдэг нь та нар чинь. За Жамбалын Ганбаатар гишүүн асуулт дараа. Англитаа тий. За Ганбаатар гишүүний асуултанд хариулъя. Гадны төрөнд бол орж ирж байгаа юм бол байхгүй Ганбаатар гишүүнөө та уншаад бол хоёр өгөл өөрчлөгдөж байгааг ойлгож байгаа. Тэнд бол өрсөлдөөн л бий болж байгаа. Хувийн компани өрсөлдөөд явах бүрэн боломжтой. Энэ дээр одоо айхтар тоо баримт гэхлээр одоо яг юу ярих юм энэ бол ойлгохгүй байна. Хизээ буцаад өсөх үе гэдгийг та өөрөө сайн мэднэ шүү дээ. Энд ч одоо хэцээлийн үнэл мэднэ шүү дээ. Дэлхийн зах зээлийн үнэ. Гэхдээ Аюу Эрдэнэ сайд сая Владивостокт айлчлахдаа дизель түлшин дээр 23 оны 1 сарын 1-ээс эхлээд зах зээлийн үнэнээс за одоо Ленинградын бирж эсвэл Сингапурын биржийн үнэнээс 10% хямдрал арал авна гэж тохирсон. За А92-ыг 815 доллараар нийлүүлүүлнэ гэж тохирсон. Тэгэхээр бидний их одоо нэг амар мангасын аманд юм уу амд орно гэж би бол ойлгохгүй. Хөрш улстайгаа бас бид нэр тэртээ тэргүй энэ харилцаанд бид нэр 100 одоо бараг 100% энэ харилцаагаа ангаад ирсэн улс. Айхтар нэг бидрийг нэг амар нэг боо чаагаал ингээд ирсэн тохиолдлуудыг нэг бүгдийг нэг санахгүй байна. Тэгэхээр таны болгоомжтой бас зөв нэг юунаас угаасаа л бид нэг газраас хамааралтай. Өөр бид нар сонголт байхгүй. Газар зүүн байршлын хувьд ч тэр далаад гарцгүй улсын хувьд хэрэг. Төвнөөс биш нэг өөр сонголттой байхлаар ганцхан нэг компаниудыг сонгоод байгаа юм бол байхгүй байна. За тэр хизээ өсөх асуудлаар нь танд бол хэллээ. Ер нь дэлхийн зах зээлийн үнэ ямар байна тэрнээс шалтгаална. Гэхдээ манай улсын хувьд бол ер нь А92 дизель түлш, онгоцны түлшийг бол ер нь дэлхийн зах зээлийн үнээс харьцангуй хямд үнээр Оросын холбооны улс доктортой нийлүүлж ирсэн. Бас хамаагүй үгдгийн дээр нэг талыг бариад муулаад байх нь бол цохимжгүй болов гэж бодож байна. Нэг томоохон асуудлууд үүсгэ мэдээж одоо асуудал үүсдэг. Жилийн хэрэглээ бараг 2 сая тонд хүрнэ. Манай шатхуун 1.8 тон. Одоо бараг 2 тэрбум доллар эргэлт байгаа.
Зарим саруудад асуудал үүссэн. Сая бол одоо бас ингээд зоны төвшнөөс зөвлийн төв шилжих процесс бас тодорхой хэмжээг нөлөөллөө. Ер нь гэхдээ яг бүх асуудлуудыг юунд чихэд байгаа юм алга байна. Ер нь бол бид асуудлуудыг шийдвэрлэх үүрэнд ажиллаж байна. Танд хариулахад бол хятад улсаас бас тодорхой хэмжээгээр дижитал үрш орж ирж байна. Бид бас энэ тодорхой хэмжээр үнэтэй. Тэгээ үнэтэй дижитал үршээрээ бид нар бас урд бүсийн уурхаануудынхаа дижитлийн одоо хязгаарлагдсан асуудлуудыг шийдвэрлэх гээд ажиллаж байна. Байнгад ажиллаад явж байна. Болно. За. За сандгийн юм төгсөж шүү. Тэгэхээр ерөнхийдөө бид нэр баримжаа болгож Ганбаатар гүшвэнэ. Одоо бол манай хувийн компаниуд маань онгоцны төвч нийлүүлж байгаа. А энэ үн маань Сингапурын биржийн үнэ гэж баримжаа өгнө байгаа бидэнд. Энэ биржийн үнээр дунджаар 600 орчим долларын үнэтэй байгаа даа. 600 орчим долларын. За эрч сойлгоо төрийн өмс хамгаалаад энэ компани нь одоо энэ 8 оны 8 сараас ажиллаж эхэлсэн. А эдгээр маань Сингапурын биржийн үнээс нэг 250 300 орчим долларын үнтэй шатгуун зар нийлүүлж байгаа. За энэ одоо 7-2-т нэмэлт өөрчлөлт оруулаад Орос одоо Монгол хамтарсан компани байгууллагад үйл ажиллагаа явуух юм бол нэг Сингапурын биржийн үн орчимд онгоцны төв шиг одоо бас тогтвортой нийлүүлнэ л гэсэн иймэрхүү өөрчлөлт тохиротоо гэсэн одоо байдлаар уулуурхай амнах юм бол анх энэ хуулийг өргөн барих үедээ энэ хууль ч юм бол өнгөрсөн хаврын жил өргөн барьгдсан шүү дээ. Энэ үед ийм тохиротоомаа гэж одоо тухайн үед бас яндан сайд хариулж байсан. Би бас яг тийм л ойлголттой байгаа. Ийм ойлголттой. А тийм үднээс очиод ингээд ажиллахаар үнэхээр одоо онгоцны төвш бол зайлшгүй хямдах шаардлагатай байна. Хямдах боломж нь бас нэг одоо шийдэл энийм байна гэж ойлгож байгаа. Тийм учраас энэ асуулыг дэмжиж явах хэрэгтэй гэж ойлгож байгаа. А хэрвээ ярьж болдог байсан бол урд өмнө олон сайд нар олон засгийн газар ажиллаж байсан ярьж болоод тэр үнэтэй Сингапурын биржийн үнээс тоон тутамдаа 600 долларын үнэтэй онгоцны төвш өгөөд байсныг бас болж шийдэх бололцоо байсан байх л та. Болохгүй байсан учраас л ийм аргаар орсон баг. Ингэж бодож байна. За дээрэс нь бид нар бас одоо хоёр хөршөө бид хоёрхан хөршөлтөө дэлхий дээр хоёр хөршөлтөө тийм үү одоо саахалт хүний санаа нэг айл хүний амь нэг гэж тэ ийм байдлаар одоо бас ажиллаж ойлголцож амьдрахыг болохоос шүү одоо яг гэдэг хонь арслан хоёр гэдэг одоо хар яр гэдэг юм бол бид нар бүгд мөнгөд алин ч итгэлэн л тэ тийм болохоор харилцан ашигтай хамтарч ажиллах одоо иж бүрийн стратегийн түншлэлийн гэрээтэй энэ хүрээндэл ажиллаж ирсэн цаашдаач ажиллах баха энд одоо бидний үг гэдэг хоёр хөршөө хитрхи одоо хаа хамаагүй хэлэх нь зохимжтой биш бах. Энийг бид нар бас цаас цааш бодлох ёстой болов. За санхүү Ганбаатар гүшүүн тодруул 1 минут. За за. Би явах бай. Хоёр хөрштэй хятад орстой Монгол улс дотно байх ёстой гэдэг дээр хатуу ихтэй байдаг. А мөн бусад 3 дахь орны бодлого тэрэн дээрээ бол бид бас одоо хүндэтгэлтэй хандна гэдэг тийм байр суурьтай байдаг. Хамгийн гол нь хоёр хөрштэйг харин дотно байхын тулд бас нэг загсны мах завсартай бас тодорхой хэмжээгээр хүндэтгэлтэй байх энэ орон зайгаа биднээс энэ буфер зоно биднээс авч хайж байгаа л гэсэн үг шүү. Одоо тэдэнтэй бол муудалцах хэрэг байхгүй. Бензиний үнэ бол одоо тэдэнтэй ярьдаг болсон. Та нар социализм үеч гэсэндээ намрын ажлын үеэр л бензин тасалддаг өсдөг байсан шүү. Тохоо бол бид авдаг ус. Энэ муу хэлээгүй шүү дээ. Энэ бол нефтийн бодлого бол дэртэ тэргүй улс орны дипломат болон улс төрийн харилцааны багц хэрэгсэл болоод олон жил болж байгаа. Тэрэн дээр бид бас харин муутахгүй сайнтай байхын тулд би энийг ярьж байгаа. За тэгээд яг нь Монгол Ардын ам өнөөдөр гад. За үг хэлчихлээ тийм ээ. За гişүүд асуулт асуулт хариулт авч дууслаа.